Монгол улсын ерөнхийлөгч оруулж ирээд улсын хурал дээр зандаа шатар дарга одоо 76 гишүүн дэмжиэд хүнсний хангамж аюулгүй байдалтай холбоотой энэ маш том одоо хөтөлбөр батлаад өгсөн төлөвлөгөөтэйгөө өвн 1.7 их найд төрөөс орох одоо хөрөнгө оруулалт нэгэд энэ жил дээр бид нар нэг 220 20 гаруй тэрбум төгрөг улсын төсөв дээр за тэгээд энэ газрын дарга болорчлон энэ төр гадаадын хөрөнгө оруулалтнаас бараг 190 тэрбум хадгаламжийн даатгалаас 60 тэрбум өнтөр гэдэг нэг сайхан сайхан тоонууд харагдаад л энэ дотор нэг асуух хөстө ярих хөстө асуудлууд энэ хөдөө аж ахуйн салбарыг үнэхээр бодитоор дэмжих асуудлууд энэ санхүү хөрөнгийн дэмжлэг штэ. Тэгээ энэ дээр Монгол банкнаас болохоор энэ бодлогын хүү нэмэгдүүлээд мөнгөний хөдөлгөөнийг зарцаагаа зээл авалтыг багасгаад ингээд зарцаах тал руу ингээд явцсан. Банкуд одоо зээл өгөхгүй. Өгсөн ч 6-аас доош хувийн хүүтэй зээл өгөхгүй. Тэгэхээр энэ төсөвдөр тавьсан 128 тэрбум төгрөг чинь өөрөө тэр хүүгийн марж буюу зөрөө төлөх мөнгө баг. Тэгэхээр энэ үндсэн тэр зээлэнд өх мөнгө чи хаана байгаа юм бэ? За ер нь хүүнийхээ хэмжээнээс болоод 1 их найдаас 1.3 их найд төгрөг хөдөө аж ахуйн бүх салбарууд руу тэр төлөвлөгөөнд орсон салбарууд руу орох хэвээр. Энийн мөнгөн дээр энэ Монгол банк энтертэй хамтарсан бодлого байна. Энэ мөнгө чи хаана байгаа юм бэ гэсэн асуулт. За таван гишүүн бол бас байнгын хорооны гишүүний хувьд бас өөрөө хөдөө аж ахуйн талаар бол бас тоо баримтлуулга сайн хэлж байна. Зөв үнэн. Үнэхээр 36 дугаар тогтоолоор бол одоо зөвхөн 23 онд хүүгийн хөнгөлтөнд зөвөн 138 тэрбум олгосон байгаа. Энэ чинь бол 1.3-аас 1.5 их найдыг зээл олгохтой тэнцэх юм. Зээл олголтын хүүний зөрөө мөнгө л дээ. А бид бол сангийн яамд засгийн мандрын бонд гаргадаг ч юм уу ийм байдлаар шийдэе гэсэн яамд санал өгсөн боловч сангийн яам зөвшөөрөөгүй. Одоо энэ жил бол банкны бас хяналт шалгалтай холбоотой бас нэлээд зээл хомигдсан. Ирэх жил арай өөр олно гэсэн байдлаар хандаад үлээ.